Амрыг үзэгчтэй та бүхэн сайхан амарцгааж байна уу? Бид эх орны төлөө нэвтрүүлгийнхээ ээлж дугаарыг эхлүүлж байна. Эх орныхоо газар шороо тусгаар тогтнолын төлөө цогтой тэмцэж явсан хүн бол их жанжин дамдны Сүхбаатар үлээ. Тэрээр Зэвсэгт түвшний жанжин штабын анхны дарга, цэргийн явдлын яамны анхны сайд, бүх цэргийн анхны жанжин гэдгээрээ орчин үеийн Зэвсэгт түвшнийг хөгжүүлж бэхжүүлэхэд үнэтэй хувь нэмрээ оруулсан юм. Түүний мэндэлсний 125 жилийн ойд зориулсан нэвтрүүлгээр энэ удаагийн дугаараа эхлүүлье. 1893 оны 2 дугаар сарын 2-ны өдөр дамдны өрх гэрт бүл нэмж 3 дахь хүн болон мэндэлсэн хүн бол Сүх жанжин байлаа. Сүхбаатарын удмын хүмүүс бол бүгдээрээ Монголын шар хар феодлуудын дарлалд нэрвэгдэн хатуу ширүүн амьдралын дунд амьдарч ирсэн туйлын ядуу зүдүү амьдралтай хүмүүс байсан ч тэд дотоодын шар хар феодал ноёд лам нартай тэмцэл явуулахаас гадна манжин эзэнт улсын дарлалын үед Хятадын шунхай худалдаачид ба мөн хүлэгч нартай шуурхай тэмцэл явуулдаг хүмүүс байжээ. Сүхбаатар жанжины өвгдээс бол нутагтаа ер нь тэмцэгч ийм өв дээсүүтэй төгсөө төгөө энтергээд тэдний өвд нь бол цаг үед иргэшилээ тусгаар технологийн төлөө тэмцэлд идэвхтэй оролцож байсан, идэвхтэй тэмцэгчд байсан учраас орон нутгийнхаа ноёд засгийн төргөөнүүд бас янз бүрийн байдлаар нүд үзүүрлэгдэж байсан. Тэр ч улмаас 1892 онд цагаан дээл дамдин бол нутгаасаа эхнэр болох хандын хамт гарч нийслэл хүрээ рүү орж ирсэн ийм түүхтэй байдаг. Дамдин ханд нар сүх хүүгийнхээ сэргэлэн цовоо авгаалжтай байдлыг ажиглаж, зайсан жаминд хадаг барин шав оруулж, бичиг номтой эрдэмтэй хүн болгохыг гуйжээ. Багш нь дуртай зөвшөөрч хүү сүхэд Монгол бичиг тоо бодлого заах болсон байна. Амьдрал ахуйдаа туслуулахын тулд Сүхбаатар хүүгээ 16 нас хүрмэгц 1909 оноос эхлэн хүргэх ягтын хооронд их замын 11 өртөөний нэг болох Хүийн мандал бургалтын өртөөнд ацгаар улаач хийлэгдэг болжээ. Энэ хугацаанд дотоод гадаадын дарлагч хэрмэл ноёд баядын улааг нэхэх албыг залгуулж байхдаа тэр хүмүүсийн зам байдал хэрцгий төрөмгийн харилцааг нэгтлэн судалсаар байжээ. Энэ үеэс манж Монголын ноёд түшмэдийн харгас хэрцгий зан авирыг танин мэдэж тэдэнтэй эвлэрэхэд тун бэрхийг ойлгосон нь түүнд шудраг зан төлөвшөхөд онцгой нөлөөлжээ. Бага залуу наснаасаа хар бор ажил хийж, гачигдж дутагдахын зовлонг туулж, хатуужил төсвөр олсноор ёс суртахуун үзэл санаанд нь өөрчлөлт хувьсгал гарсан байна. За Сүхбаатар жанжин бол Монголын эрхлөө тусгаар тогтнолын төлөө залуу нас амь насаа зориулсан ийм эрэлхий хөвгүүдийн нэг 1911 12 онд богд хаант Монгол улсын цэрэгт аль пахасаа гэсүүлэл эх орныхоо эрхлөө тусгаар тогтнолын төлөө MBA зориулж ажилласан ийм гарамгай жанжин 1911 оны 11-р сарын 28-нд халах 4 аймагаас тус бүр 1000 цэрэг татах шийдвэр богд хаант Монгол улсын цэргийн яамнаас гаргажээ. Сүхбаатар хөө Сэцэнхан аймгийн Ёстбэс Дорж Жавын хушууны нэр дээр 1912 оны ихээр татагдсан нь шин төрт Монгол улсын цэргийн игнэнд орсондоо ихэд баярлан явжээ. Автономит Монголын цэргийн баг даргын сургууль байгуулагдсан нь 1912 оны 4-5 дугаар сарын үед хужир буланд цэргийн сургууль байгуулагдаж баг дарга нарыг бэлтгэхээр болж уг сургуульд 5 сумангийн цэргүүдийн баг дарга нарыг бэлтгэх сургууль эхэлжээ. Энэ үеэс эхлэн Монгол цэргийн дарга нарыг бэлтгэх баг даргын сургуулийг байгуулан Сүхбаатар 30 гаруй хүнд 6 сарын хугацааны байлдааны хичээл сургууль зааж эхэлсэн түүхтэй. Сүхбаатар цог жавхлантай, шалмаг харагдахаас гадна маш ширүүн зантай мэт боловч зам байдал нь ээлдэг зөөлөн нийлэмжтэй, хүмүүстэй уулзаж харьцахдаа цаад хүнийхээ байдлыг тохируулж харьцдаг хөгжилтэй бөгөөд хүмүүсийг хэн боловч голдоггүй, энгийн ухаантай, цэргүүдээ эрдэн боловсралтай болгохын тулд чармайн ажиллаж, цэргүүд нь жанжныг даргаа гэхээс гадна Баатар багшаа хэмээн хүндтгэдэг байжээ. Богд хаант Монгол улсын засгийн газраас 1913 онд Сүхбаатарыг 5 дугаар зэргийн тогсын одгоор шагнажээ.
Мөн онц гарамгай эдвэх зүтгэлтэй суралцсны учир пулемот бууны сумангийн жагсаалын дарга салааны даргатай хавсран ажиллах болсон байна. Энэ л цаг үеэс эхлэн цэргийн гарамгай зүтгэлтэн байж 37хан нас наслахтаа дарлагдаж зүдэрсэн ард түмнээ аварч их тун амьдралд хүргэж чадсан хүн билээ. Ерөөсөө яадагч байсан энэ шинэ маягийн айрам Монголын шинэ маягийн зэвсэгт хүчнийг үндэслэгч нь бол Сүхбаатар байсан юм аа. Энэ нэг бол хинтээч марахын аргагүй энэ алдар үйлсийг бол бид нэр мартах ёсгүй. За хоёрдугаарт 21 оны ардын хувьсгал гэхээр бид 1921 оны 3 сарын 18-ны хяактыг чөлөөсөн тулдаанаар хүмүүсүүд ерөөсөө төсөөлөг байхгүй. Гэтэл зөвхөн 21 оны 3 сарын 18-нд төдийгүй ерөөсөө 21 оны 1 сараас эхлүүлэл энэ оныг дуустлах 12 сарын хугацаанд Монголд цагаантан болон гамин цэргээс эх орноо чөлөөлөхийн төлөө ардын журамчлал Монголын иргэдэх хөвгүүд 203 дайн тулдаан хийсэн байдаг. Түүний дотор бол 32 тулалдаан байлдааныг бол Сүхбаатар өөрийн биеэр удирдсан байгаа. Энэ бол зүгээр нэг гудамжинд чулуу шидэлцээ зодолдож байгаа гудамжны зодон биш, тийм ээ. Үнэхээр мэрэгжсэн. Яг тухайн үед ардын журам цэргийн бүрэлдэхүүний дэргэдэл бол гамин цэрэгч гэсэн ялгаа байхгүй. Цагаантан Оросын цэрэгч гэсэн ялгаа байхгүй. Тэр тодорхой хэмжээнд бэлтгэгдсэн сургагдсан зэвсэгт хүчин байсан. Тэгээд энийг ташуур ойрсон морьтой монголчууд, тийм ээ, богинохон хугацаанд санаа нэгдэж нийлээд эх орныхоо төлөө монголчууд тэмцэхэд ерөөсөө зэвсэг гэх юм байхгүй ташуураа бариад босдол ялдаг ийм даашин уламжлалыг үзүүлсэн ийм алдаргаяатай хувьсгал байсан юм аа гэдгийг би бол тэмдэглэхийг хүсэж байна. Сүхбаатар жанжин пулемот буу болон бусад буугаар онц гарамгай буутахад суралцсан бол морин цэргийн олон төрлийн сургуульд өөрөө онц гарамгай сурч бусад нөхдөө үлгэрлэн зааж сургадаг байлаа. Үүний дотроос байлдааны гол бэлтгэл болох цэргийн зэвсэг техникээр мэргэн буудах, бөмбөг шидэх, бөөн хүчийг устгах талаар биеэрээ гүйцэтгэж онц гарамгай хийдэг байжээ. Биеийн тамирын төрөл бүрийн дасгал гойд эзэмшиж, уян хатан уран чадамгай хөдөлгөөнтэй учраас Орос Монгол цэрэг дайчид түүнийг Гоймон Баатар гэж нэрийдэх болсон бөгөөд энэ нэрээрээ Сүхбаатар олон түмэндээ их алдаршсан хүн юм. Монголын цэргийн сургуульд голлох биеийн тамирын төрөл болсон савлуур, дүүжин буюу сон сэргэх, модон морин дээр харах зэргийг онцгой сайн хийж, цэргийн эрдэм боловсралд сайн суралцахгүй бол улс оронд онцгой тус хүргэдэг чадвартай цэргийн хүн үндэснийхээ тусгаар тогтнолыг хамгаалж чадахгүй төрн хэмээн цэргүүддээ гүн гүнзгий ухамсарлуулдаг гарамгай удирдагч байлаа. Ардын журамч цэргийг эхлэн байгуулсны дараа хяактыг довтлохын өмнөхөн өглөөнөөс орой хүртэл журамч цэргүүддээ буудах, жадлах, сэлэмдэх зэрэг гүйж харах газар орныг ашиглах, хориглох, давших, гар бөмбөг шидэх, олон зүйлийн сургалт явуулж, цэргүүддээ бөмбөг хаях, гранат шидэх, пулемот винтовоор буудах болон их буугаар мэргэн буудах ажиллагаануудыг зааж сурган цэргийн хүнд 3 чухал ам байдгийг сургаж байсан нь 1-дүгээрт өөрийн ам бий, 2-дугаарт барьсан зэвсэг ам, 3-дугаарт унсан морь ам хэмээдэг байжээ. 1922 онд Богд хаан 12 хүнд Баатар цол олгосны нэг нь Сүхбаатарт зорилт Баатар хэмээх цолыг олгож байсан байна. Тэрээр шинэ үеийн Монголын Батлан Хамгаалах Зэвсэгт түвшний үндэслэгч нь байж 20 дугаар зуунд нэрээ мөнхөлж чадсан жанжин байлаа. Бид та бүхэндээ их жанжин Сүхбаатарын амьдралын нэгэн хэсгээс болоод чухам ямар учир шалтгаанаар ардын хувьсгалыг өрнүүлэх үндэс суурь тавигдсан, мөн тэрхүү ялалт тэмцлийн эзэд нь болсон эрэлхэх цэрэг эрс тэднийг хэрхэн удирдах, цэргийн эрдэм ухаанд суралцуулж байсныг өгүүлэхийг зорьсноо хүргэлээ. Эх орны төлөө нэвтрүүлэгтэй хамтаага үзэгч танд баярлалаа. Ингээд бид өнгөрч 7 хоногт Батлан хамгаалах салбарт өрнөсөн мэдээллийг хүргэе. Монгол улсын засгийн газрын гишүүд 2018 онд аймаг нийслэлийн засаг дарга нартай хамтран ажиллах гэрээнд гарын усыг зурж баталгаажууллаа.
Уг гэрэн шудраг эл тод хариуцлагатай төрийн албыг төлөвшүүлж, орон нутгийн удирдлагын бүх шатны байгууллагад ажлын хариуцлага сахилга дэг журмыг чангатгаж, хуулиар хүлээсэн чиг үүргийн хүрээнд хамтран ажиллах харилцан хүлээх үүрэг хариуцлагыг тодорхой болгож, үр дүнг нь үнэлж дүгнэх, иргэдэд хүргэх, төрийн болон нийгмийн үйлчилгээний чанар хүртээмж, ашигыг дээшлүүлэх зорилготой юм. Батлан хамгаалахын сайдтай байгуулсан аймаг нийслэлийн засаг дарга нарын гэрээний нэг онцлог нь орон нутгийн хамгаалтын тухай хууль шинээр батлагдахтай холбоотойгоор 2018 онд орон нутагт нэлээдгүй өөрчлөлтийг авчрах жил болно гэж Батлан хамгаалахын сайд инх болд онцолж байна. За 18 оны хувьд бол ялангуяа орон нутагтай ажиллах ажиллагаан дээр орон нутгийн хамгаалтын хуулийг бид нэнд их хурлаар оруулаад батлуулчих болов гэсэн төлөвлөгөөтэй ажиллаж байна. Тэгээ батлаад эхлэнгүүт энэ хуулийг хэрэгжүүлж эхлэх хамгийн чухал он байх болно. Дээр нь дайчилгааны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулна. За энэ хоёр хууль ингээд батлагдаад гараад ирэхээр нөгөө Батлан хамгаалахын үндсэн 3 тулгуур болсон хэсгийг маань хоёр хуулийн үндсэндээ жигдрээд ирж байгаа. Тэгэхээр ялангуяа орон нутагт бол энэ хоёр хууль бол онцгой чухал ажил багталтай. Яагаад гэвэл тогтолцооны маань үндэс мэрэгжлийн цэрэг цуурилсан зэвсэгт хүчин тийм ээ. Нийт одоо төрийн байгууллагууд иргэдийн оролцоонд тулгуурласан орон нутгийн хамгаалалт ингээд бүх төрийн байгууллагууд бусад байгууллагуудын хоорондын уялдааг хангасан дайчилгааны тогтолцоо гэж байж байгаа шүү дээ. Тэгэхээр орон нутагт хийх ажил бол энэ жил бол их өөр болно. Агуулгын их өөрчлөлтөнд бид бүхэн Улаанбаатар хотын бүтээн байгуулалтанд Батлан хамгаалах зэвсэгт хүчнийхнийг оролцуулах, за залууийг цэргийн хүмүүжлээр хүмүүжүүлэх, за магадгүй хэрэг гамшиг одоо Улаанбаатар шаардлагатай үе тохиолдсон үед манай зэвсэгт хүчнийхэн хийж хамтарч ажиллах гэдэг олон талын хамтын ажиллагаа бол өрнүүлдэг. Нөгөө талаас бас Улаанбаатарын зам засварч гэдэг юм уу тэр ажилтны одоо үйл ажиллагаанд манай армийнхан зэвсэгт хүчнийхээ оролцох болцоотой байдаг бас өөрсдөө чадварыг бэхжүүлсэн байгаа. Хүмүүжлийн олон тал дээр бол хамтарч ажилладаг. Батлан хамгаалахын сайдтай урд онуудад байгуулсан гэрээнд тусгагдсанаар говьалтай Архангай аймагуудад шинээр байгуулагдах цэргийн анги байгууллагын бэлтгэл ажлуудыг сайтар хангах, зэвсэг техникийн хадгалалт хамгаалалттай холбоотой зүйл заалтууд мөн дээрх гэрээнд тусгагдсан байна. За манай аймгийн хувьд бас Батлан хамгаалах салбарын харьяа томоохон барилгын цэргийн анги байдаг. Энэ цэргийн анги маань үйл ажиллагаа бас өргөжж байгаа. Нөдөн жил 200 цэргийн байрыг бас өөрсдийн хүчээр шинээр оруулсан. Энэгээ дагаад бас нэлээд оронтой бүтцэмнүүд нэмэгдэнэ. За нөгөө талаар орон нутгийн хувьд бас энэ цэргийн ангийнхаа үйл ажиллагааг байнга дэмжиж явдаг. Бас орон нутгийн бүтээн байгуулалтын ажилд энэ барилгын цэргийнхаа анги ажиллагааг оролцуулах. За цаашлаад бас орон нутагт тохиолдсон янз бүрийн одоо гар төмөрч гэдэг юм уу, байгалийн гамшиг шүлхийн өвчтний үед ч гэдэг юм уу. Ийм үед бас цэргийн ангийн маань хамт олон аймаг орон нутгийнхаа үйл ажиллагаанд тусалж бас хүн хүчүүлээд машин техникээр одоо хамтарч дэмжиж оролцдог. Ингээ хамтын ажиллагаа бол их одоо амжилттай сайн явж байгаа. Батлан хамгаалахын сайдтай 2017 онд байгуулсан гэрээнийхээ үр дүнгээр нийслэлийн засаг даргын хамгийн газар Өмнө говь, Баян хонгор, Орхон аймагуд Батлан хамгаалах бодлого зорилт, зэвсэг түвшний үйл ажиллагааг түлхүү хэрэгжүүлэн ажилласан гэдгээрээ тэргүүлж Батлан хамгаалахын сайдаас талархал гардлаа. Цэргийн дүүбжгийн эрдмийн чуулгаас сар шинийн өмнөхөн зэвсэг түвшний анги байгууллагуудын дунд уламжлал болгон зохион байгуулагдаж ирсэн сар шин Монгол түмний уламжлалт хийх баяр тэмцээн амжилттай явагдаж өндөрлөө. 16 дахь жилдээ зохион байгуулагдсан уг тэмцээнд хөдөө орон нутгийн анги байгууллагууд илүүрхэж байлаа. Зэвсэг түвшний анги байгууллагын дунд зохион явуулдаг уг тэмцээний цар хүрээ жилээс жилд нэмэгдэж байгаа нь ангиудын тэмцээнд оролцож буй байдлаас бэлхнээ харагдаж байна. Наад зах нь өмссөн дээл хувцас бэлтгэж ирсэн эд зүйлс зэрэг нь бодтой харагдаж байсан юм. Мөн хугацаа цэргийн алба хаагчид илүү оролцож байгаа нь онцлогтой байлаа. 16 жилийн өмнө зөвхөн 6 анги л энэ тэмцээнд оролцож байсан бол өнөө жил зэвсэг түвшний нийт 29 анги байгууллага оролцлоо. Зэвсэг түвшний анги салбаруудын соёл олон нийтийн ажлыг тасралтгүй явуулахад нь дэмжлэг үзүүлэх, мэргэжлийн дэмжлэг үзүүлэх, өөрийнхөө соёлын төв өргөн дээр мэдээлэл, соёл урлагаар одоо олон түмэнд хангах олон төрлийн арга хэмжээнүүдийг зохион байгуулах ийм үүрэг зорилготой. Энэ чанараар нь энэ 1-р сард бол бид бүхэн энэ томоохон хоёр арга хэмжээнд дээр гол хүч анхаарлаа төвлөрүүлсэн. Одоо зэвсэг түвшний анги байгууллагуудын удирдлагуудыг одоо соёл урлагийн ажилд төлхөө оролцуулах зорилготойгоор ангийн удирдлагуудын дунд зохион байгуулагддаг заавал дуулах дууны тэмцээнд урд жилүүдэд бол ангийн захирагчийн орлогч, штабын дарга, тэргүү ахлагч, ажиллагааны удирдлагын тасгийн дарга нарыг оролцуулж байсан бол энэ жил бол санхүүгийн дарга нарыг оролцуулж байгаа гэдгээр онцлогтой.
Үндэсний их уламжлал, ардын их соёлоо хадгалан хамгаалж хойч үедээ өвлөлөн үлдээх нь бидний үүрэг юм. Тус тэмцээнд Монгол түмний хаврын их баяр цэнгэл болсон цагаан сарын өмнө явагддагаараа тэмцээнд оролцож буй цэргийн алба хаагчдад өндөр ач холбогдолтой үлдэцтэй тэмцээн болдгоо. Эх орны бүтээн байгуулалт цэрэг орны хүмүүжлийг олох тэр сайхан дуу хуураар ард түмний соён гэгэрүүл хүмүүжил онцгой гавьяа байгуулсан олон алдар суудныг төрүүлсэн эх орныхоо тусгаар технологийн төлөө дайн талантч олдж авсан ийм сайхан байгууллагаас энэ наадмын зохион байгуулж ингэж явуулж байгаа нь бол үнэхээр бас ард түмний дунд цэрэг дайчид залуучуудын дунд Монгол түмнийхээ уламжлалт өв соёлыг ингэж уламжлуулсан үлдээх онцгой ашиглалтай наадам юм а гэж бодож байгаа. Нилээдгүй ширэн өрсөлдөөнтэй явагдаж өндөрлсөн тэмцээний тэргүүн байрыг Зэвсэгт түвшний 120 дугаар анги тэргүүлж, удаах байруудыг Зэвсэгт түвшний 339, тэг 84 дугаар ангиуд эзэллээ. Батлан Хамгаалах салбарын иргэн тойронд өрнсөн зарим мэдээллийг танд хураан гойлон хүргэе. Нэгдсэн үндэсний байгууллагын Африкийн холбооны хамтарсан хойд Судан улсын Дарфур муж дахь цэргийн хэрийн 2 дугаар шатны эмнэлгийн 8 дугаар ээлжинд үргээ гүйцэтгээд ирсэн цэргийн алба хаагчдад Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар цэргийн гавьяаны улаан тугийн одон Батлан хамгаалахын сайдын тушаалаар Африкт энхийн төлөө медалуудыг Зэвсэгт түвшний жанжин штабын удирдлагууд гардуулан баяр хүргэлээ. Зэвсэгт түвшний жанжин штабын дарга дэслэгч генерал Даваа, дотоодын цэргийн командлагч Цагдаагийн хурандаа Баатар Жавнаар хамтран ажиллах журамд гар үсэг зурлаа. Батлан хамгаалахын сайдын 2018 оны 1-р сарын 29-ний өдрийн тушаалаар албан тушаалын орон сууцыг ашиглах журам шинжлэгдэн батлагдлаа. Батлан хамгаалах яам, төрийн өмчөд аж ахуйн нэгж байгууллага, Зэвсэгт түвшний жанжин штаб, төрлийн цэргийн командлал, цэргийн нэгтгэл анги байгууллагын офицер ахлагч ажилтан алба хаагчийг алба хаах хугацаанд нь албан тушаалын орон сууцаар хангаж, гэрээгээр ажилуулгатай холбоотой харилцааг энэхүү журмаар нарийн зохицуулах юм. Дээрх журмын гол зорилго нь цэргийн анги байгууллагын бэлэн байдал, байнгын бие бүрэлдэхүүний ажиллаж амьдрах аятуухтай орчин нөхцөлийг бүрдүүлэхэд орших юм. Цэргийн анги байгууллагын албан тушаалын орон сууц нь Монгол улсын орон сууц хувьчлах тухай хуулийн 6 дугаар зүйлийн 1-ийн 5 дугаарт заасны дагуу хувьчлагдахгүй юм байна. Улс их орныхоо нүүр царай нь болж төрийн торон цэрэг хэмээгддэг Зэвсэгт түвшний тэг 32 дугаар ангийн цэргийн алба хаагчдын үүрэг гүйцэтгэлээс нэвтрүүлгийнхээ энэ хэсэгт онцлоо. Хүндэт харуулын нарав ахмад нүүрэн жаргал. Хүндэт харуулын нарав эд орноо батлын хашид. Хүндэт харуулын нарав ахлын дэслэгч одорлогын тавир. Тусгаар тогтнолын бэлэг тэмдэг төрийн хүндэт харуул өн удаан жилийн түүхтэй. Сууд богд эзэн Чингисийн үеэс 9 хүлт их цагаан тавгийг хүндэтгэх ёслолыг төрийн торгон цэргүүд гүйцэтгэдэг байснаас өдгөө хүртэл нэр нь удаа дараа солигдсон ёс жаяг үүрэг уламжлаад чант хадгалсаар ирсэн. 1911 онд богд хаант Монгол улс тусгаар тогтноход богдын торгон цэрэг байгуулагдсан 1924 оны хүртэл төрийн ёслол хүндэтгэлийн ажиллагааг залгамжилсан байдаг. Энэ үеэс хойш хүндэт харуулын рот байгуулагдах хүртэл буюу 1955 хүртэлх хугацаанд Жанжин Сүхбаатарын нэрэмжит офицерын сургууль улс төрийн суман энэ үүргийг гүйцэтгэж байлаа. 1955 оны 8 дугаар сарын 16-ны өдөр бүгд найрамдах Монгол ард улсын ардын цэргийн жанжны тэг 57 тоо тушаалаар төрийн хүндэт харуулын тусгай рот байгуулж, ротын дараагаар хошууч Ёндог томилж, улс төрийн орлогчоор Даш цэрэг, дэслэгч Авган Жадсан, Лая, Тавхай, баг дэслэгч Баудорж, Хишгэ нарыг салаан дараагаар тус томилсон байдаг.
Хүндэт харуулын тусгаараад 1955 оны 11-р сард холбооны бүгд найрамдах Герман улсын төрийн зөвлөлийн дарга Отто Готвальдыг хүлээн авснаар төрийн ёслол хүндэтгэлийн түүхэн хуудасаа нээсэн юм. Энэ үүргийг цэрэгт ирээд 2хан сар болж байгаа шин цэргүүдээр гүйцэтгүүлсэн түүхтэй. Зэвсэгтний тэг 32 дугаар анги нь үндсэн 3 үүрэг гүйцэтгэдэг. Үүний нэг онцлог нэг төрлийн үүрэг нь бол төрийн болон цэргийн ёслолын үүргийг гүйцэтгэдэг. За энэ үүргийг бол хүндэт харуулын тусгай ороотын бие бүрэлдэхүүн гүйцэтгэдэг. Хүндэт харуулын тусгай ороот нь Монгол улсын нийт цэргийн дүрмүүд төрийн ёслолын журмын дагуу үүргүүдээ гүйцэтгэдэг. За анх 1955 оны 12 дугаар сарын 27-нд анхны ёслол үйлчлээ арга хэмжээг үйлдсэн. За энд бол холбооны бүгд найрамдах Герман улсын төрийн зөвлөлийн дарга Отто Готвальдыг авснаар хүндэт харуулын тусгай ороотын юу зэвсэгт түвшний 32 дугаар ангийн энэ төрийн болон цэргийн ёслолын үйл ажиллагаа эхэлсэн. За одоогийн байдлаар өнөөдрийн байдлаар 4600 орчим төрийн болон цэргийн ёслолын үүргийг гүйцэтгээд байна. 1974 онд 1000 дахь ёслол, 1995 онд одоо 2000 дахь ёслол авч байсан. За 2 жилийн өмнө 2015 онд 90 жилийнхаа хийсэн ийм түүхэн замналтай ороотой гэдэм аа. Иргэжлөө их түүхийн бүхэл цаг мөч хорон бүхэнд эх орныхон төлөө тусгаар тогтнол аюулгүй байдлын төлөө халуун ам бүлээн цусаа үл хайрлан тэмцэж ирсэн баатарлыг эрсүүл Монгол цэрэг. Тэд Монгол төрийн тусгаар тогтнол сөр хүч өнгө үзэмж цогж авахыг илэрхийлсээр ирсэн. Хүндэт харуулын мөрөлсөн буу газарт бууж цэргийн хөгжмийн цолбоолог аялгау их шиглэж өвлийн жавар тачигнсан энэ л үед төсвөр төвчээрийн илрэл босон торгон цэргүүдийг харахад сэтгэл огшин байлаа. За манай ангийн маань хувьд бол бусдын ангиас маш их том давуу талтай. Ерөнхийлөгч, ерөнхий сайд, гадаадын том ерөнхий сайд элчингүүд ирж Монгол улс маань ирэхэд бидэд Монгол улсыгаа төлөөлж хүндэт харуулаар өгтөж авдаг. За тиймд ч манай хүндэт харуулын анги маань маш их бэлтгэл сургалтыг маш сайн хийдэг. За тиймд ч энэ ёслол хүндэтгэлийн ажиллагаан дээр алдаа гарах нь маш бага байдаг. Тэгээд ямар ч байсан миний хувьд хүндэт харуулын тусгай ороот гэсэн энэ сайхан газарт бас ийм том хүрд олон жилийн уламжлалтай энэ газарт бас нэгэн жижиг хэсэг нь болж яваадаа бас маш их баярлалаа. Тэд гадны зочин төлөөлөгчдийг хамгийн түрүүнд огтдог. Цэргийн алба, тэр дундаа хүндэт харуулын алба гэдэг нарийн чанд бас хариуцлагатай. Энэ ч утгаараа манай орны нүүр царай босоор ирсэн. Хүндэт харуулын ангид 180 см-аас дээш 196 см-аас доош өндөртэй залуусыг сонгон шалгаруулж авдаг. Царайны зөв төрхтэй бие бэлдрийн хувьд өв тэгш байх шалгуур тавигддаг. Товчхондоо Монголын маань сор болсон залуус хүндэт харуулын ангид алба хаадаг гэсэн үг. Энэ тэрхээс өмнө бол цэргийн алба гэдэг зүйлийг би хараахан сайн ойлгоогүй. Цэргийн алба гэдэг зүйлийг дандаа муу талаас нь дүгндэг байсан. Гэтэл энд ирснээр бол цэргийн алба гэдэг зүйл өөр зүйл байдаг гэдгийг ухаарсан. Тэр тусмаа хүндэт харуулын тусгай рот гэдэг зүйл бол төрийн цэрэг торгон цэрэг гэж нэрлэгддэг. Тэрээр зогсгүй бус цэргийн ангиудаас илүү зүйлээр бид нэр онцгойлдог. Бусад ангиуд зөвхөн албаа хаагаад ажил төрөл хийдэг бол бид нэр тэрнээс шал өөр байнгын бэлтгэл, байнгын үзүүлэн, байнгын хичээл хийсэн зүтгэлээр бид нэр явж энэ өдий зэрэгтэй хүрдэгэ. Миний хамгийн анхны оролцсон төрийн ёслол болохоор Монгол улсын ерөнхий сайдыг хүлээж авч байсан. Тэгээд энэ ёслолд оролцохдоо маш их өөрөөрөө бахархаж байсан. Энэ олон аавын хүүхдүүд энэ төрийнхөө ёслолын улаан хувцсыг өмсөд ингээд зогсож байгаадаа нэг л итгэж өгөхгүй ч юм уу нэг тийм мэдрэмж төрж байсан. Тэгээд хажуугаар нь маш их сандрал байсан. Гэтэ үнийгээ даван туулж тэр ёслолыг тийм сайн гүйцэтгсэн гэж бодож байгаа. Монгол улсын төрийн ёслолын журмын дагуу төрийн тэргүүний айшлалт 3 салаа хүндэт харуул буюу 130 албан хаагч жагсдаг. Тэдний 20 төрийн ордны өмнө залрах хааны хөшөөний 2 талаар жагсдаг бол 80 хүндэтгэлийн ёслолын алхааг үйлдэж 30 нь морьтон баатруудын ёслыг үзүүлдэг байна. Ер нь бол 32 дэрснэр айгүй бахархдаг. Айгүй нэр хүнтэй анги гэж сандаг. Бус тангийн зэргүүдийг хараад би энэ ангид ирснээр амар өөрөөр бахархдаг. Төрийн торгон цэрэг гэдэг тусмаар. Төрийн хүндэт харуулын хувцс нь Чингис хааны үеийн хишгтэн цэргүүдээс үүсэлтэй гэж үздэг.
20 дугаар зуунд Монгол улс тусгаар тогтнолоо баттгаж 1955 онд Европ загвараар хүндэт харуулын хувцсыг бүтээсэн байдаг. Түүнээс улбалан илүү боловсронгуй үндэсний хэв шинжийг харуулсан хувцсыг 1992 онд бүтээсэн байдаг. Хувцс нь бүхэлдээ цэнхэр улаан өнгнөөс бүрдэх нь Монгол улсын төрийн далбай өнгийг бэлэгддэг. Төрийн хүндэт харуулын хувцс нь малгай, дээл, бүс, додго, ташаавч, өмд, гутлнаас бүрднэ. Хүндэт харуулын малгай оройн хэсэгт нь сумны зэвийг бэлэгдсэн жод байрлана. Жадны дор соёмг тэмдэг байрлана. Хүндэт харуулын дээл. Дээлний хувьд үндэсний дээлний хэв шинжийг багтаасан богино дээл байна. Ханцун хэсэгт Монгол улсын зэвсэгт хүчин хэмээх эмблем байрлана. Мөн ханцун доод хэсэгт урт удаан наслахыг бэлэгддэг үлзийхийг урлан бүтээсэн байна. Хүндэт харуулын бүс. Бүс нь урт наслах, инх амгалангийн бэлэгдэл түмэн насан хийгэр бүхэлдэн бүрэн бүтээсэн байдаг. Бүсний арал дээр соёмг тэмдэг байрлана. Хүндэт харуулын додго. Додго гэдэг нь дээлний дээрээс давхарлан өмсөх эд. Додгийн голд толь байрлана. Тус толь нь бөөгийн толийг бэлэгдэн хамаг бүхнийг толдон харахыг бэлэгддэг байна. Хүндэт харуулын ташаавч. Ташаавч нь цэнхэр өнгөөр урлагдаж усны хөвөө хэлбэрийн хээтэй байдаг. Хүндэт харуулын өмд. Өмдний хувьд цэнхэр өнгөтэй, хажуугаараа улаан канттай, гармушгтай өмд байна. Хүндэт харуулын гутал. Гутал нь Монгол үндэсний гутлын хэв шинжийг агуулсан эйтэн хоншортой хүрэн хээ бүхий гутал байна. Жил жилийн цэрэг даатгалаар эх орны 4 зүг 8 завхсоос эрдэм боловсрол бие хаа зүс царайгаараа үеийнхнээсээ шилэгдэн ирсэн залууст хүндэт харуулын ангид хуваарлагдсан тэдний нэр төрийн хэрэг байдаг. Үнэхээр л Монгол цэргийн жохоо хямар цогн болж нутаг ус төв дэлхийн зочдод эх орны минь нөр царай нь босон хөвгүүдээрээ бахархахгүй байхын аргагүй. Монгол цэргийн сүлд хямар үеийн үед мандан бадрах болтугай. Та бүхэнд хүргэсэн энэ 7 хоногийн эх орны төлөө нэвтрүүлгээ энэ түрээд өндөрлж байна. Та бүхэн сайхан амраарай. Баяртай.